Тийм тэгэл зүгээр ингээд тайлбарлах ингээ аймар бас сонин гэж. Яг ингэсэн байхгүй юу гэж аймар сонин. Яг үнэндээ бараг яагаачгүй ингээ болчихсон болохоор Жоохон урагшаа сууч. Жоохон ойртож хэдүүлээ мик рүүгээ. Жоохон Одоо дууч явчихаар ойртох болохгүй. Ойр зур. Ингээ найз. Хэдэн оны дуу л гэж одоо. 18 он. Найз найзууд шиг шиг. Сая суухдаа найзууд ч юм биш үү? За явлаа. Оныг харчих л та гэдэг. Йоо, анхны чинь доо те. Өглөө сэрээд нүдэн нодор Гэхдээ юм ярьж болно шүү дээ. Болно шүү. Болно шүү дээ. Явж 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 шүү дээ. Би одоо яг энэ үеийн энэ гоё эрүүл урт хар үсээ одоо эргүүлж авмаар байна. Эргүүлж авмаар байна. Одоо би ургуулаад хичээгээд л байгаа. За бас шар үстэй, dreadlock-тай бас те. Бүгдийг үзсэн. Үсийг бол зүгээр тогоосон. Гэхдээ ийм болтлоо ургуулах тэр хэр хугацаа шаарддаг юм? Одоо надад 3 жил бараг хэрэгтэй юм шиг байлээ. 3 жил А тийм үү. А тийш яг ингээ уурт ингээ ургаж байгаа шүү дээ. Хамгийн гол нь эрүүл. Энд чи одоо би шүү. Жоохон би энэ үед 70 кг байсан шүү дээ. Тарган гэсэн үг юм уу те? Тэгэхээр би энэ үед 70 кг байсан. Миний өндөр чинь 165. Аа аймар тийм too much information нөхөр. А тэгэхээр 70 гэж ерөөсөө харагдахгүй. Тийм байна, тийм байна. 70 гэхээр чи бас ер нь бол тийм байна. 160. Нэлээд байсан шүү. 70 гэдэг чи Би их гэсэн үг үү? яг юу гэж харагдахгүй. Өндөртөө бол Юу л гэж харагдах Тийм үү? Эмэгтэй хүн чинь нөө 10-ыг хасах гэдэг те, хасахаар байх хэрэгтэй гэдэг те. Би энийг аймар бүдүүн хүмүүст харагдчих. Чи тэгэхээр 55 байх хэрэгтэй байсан чи 70 байгаа юм шүү дээ. Энэ дээр бараг. Тийм үү, би бүдүүн харагдаж байна уу гэж асуудаг юм шүү дээ. Надаа өстой Хүү чамаа тэр юу гэсэн ерөөс тийм ч Би бодоо. чамайг яг энүүгээр чи төсөөлдөн шүү дээ бараг. Чи сайн өөрөө хэлчихэнгүүт. Явал явал. Бид нар Ингээ харсан чи гүн нэрээ. тэгж бодоогүй шүү. Гүн нэрээ тэр нэг аа Жоохон А? Тэр Нэрээ тийм ч юм уу? 20 90-ны хэсгийг харж Тэгээ байна. хэлсэн чинь бүр аймар детальчж анзаардаг юм байна. За. Тэгж харагдахгүй байна уу? Эргэж хараад би зүрсэн ингэлэг хайрын төв. Хэдэн онд байсан бэ? 16 маа. Би нэг 16 онд зохиосон санагдах юм. 16 онд. Одоо 10 жилийн өмнөх юм шүү дээ. Аймар дээр үе санагдаж саяхан байсан мөртлөө. Тийм. 16 он гэхээр чи одоо 10 жилийн өмнө ийм аймар дээр үе шиг санагдчих. Би тэгэхэд одоо ерөөс тийч мэдрэгдэхгүй шүү дээ. Гэхдээ 18 жил саяхан л ирсэн дээ. Тэ? 16 юу? 16 Би 16 онд яг зохиосон юм аа. Тэгээ гарах гэж яг одоо ингэж засаглах гэж юм болсон байж магадгүй. 16 онд ялцчгүй л. Чи тэгвэл энэ дууг зохиочоод чи ингэж бодож байсан, ингэ зохиож засагдаагүй байгаа шүү дээ, тэ. Чи аймар удаан дарсан байж шүү дээ. Чи зохиочоод энэ угаасаа цөм шаацсан дуу гэдгээ ингэ мэдчихсэн үү? Би энийг л цацсан. За энийг гаргацсан одоо би нэлээ юу Юу гэж тэгэж бодох юм? Чи зөвөр л энийг ингээд гарганаа гэж бодсон байжсан үү? Клиптэй гаргана гэж бодсон зүгээр байжсан уу? ингээл тийм цацаад. Аа зүгээр нэг хүлээлт байхгүй. Хүлээлт байхгүй юу ч байгаагүй. Тэгэл тэгсэн чинь нөгөө нэг аз нь яг орж ирээл давхар ингээл ер нь яг хит дуун дээр чинь аз аймар. Тэр тайминг аймар юм билээ. Тий. Тайминг ёстой аймар юм бэл.